Оротой шараатай. Тэгтээ чамаа яваад очих дээр. Би чамаа харахгүй шүү дээ. Нүдээ завчдаг өгсөн шүү дээ. Чилчингээ ингээл нэг чиг тараалааж байгаа. Чилийн дараа. Аглуу минийхөө. Дөрв зүрн чиний хуваарлагдсан газар очих юм бол цаатайгаа сайн асарч тусалж яах шүү минийхөө. Айлгүй хаягч. Би дооёго энэ гар дээр. Бунгаа энэ гар та. Бунхнаа тороо. Имэн хүүгээ ирэхээр нь шагнана. Шагнараа. Тэгнэ шагна. Сайн хүү шүү. Заавал тэр хаану. Хаан үрийн зэ. За яасыг асуут юм бэ? Барилга барилга. Яг энэ гоё штий. Хүүшээ, барилгын зэрэг зэрэгч халагдахтай цалинтай халагддаг гэсэн үнэн үү? Тийм. Тэр ярьдээ биш штий. Цалин байл нь чаамаа. Тэг жилчингээ насилх гэж явах нь штий. Өөрөө минь ч очоод шууд чагсаалын дараа болчих. Минийхөө дооён чиний хуваарлагдсан газар очивол цаатайгаа сайн асар тусалж яах шүү минийхөө заа юу. Тэгнэ л юм жаач санаа зов. Имийн ирэх юм шагнаа хөөе. Оо гэж үүсгэсэн нисхэн ирэв үүч. Захано. За манаха. Яс вэ? Би энэ жил жин дээрээ тэмцээд яваар болсон шүү. Оошгүй. Өнгөрсөн жилийнхээс таргалж авээгүй ирнэ. Ягаад овоо жин дээрээ тэмцчихтий. Аа визээ ялгаас өмнө 10 литр ариг уусан байхгүй юу? Хөөе. Манайга намайг хүлээж агаар би нэг өмөр харчих дэрэг зойв. Сэргэлийн юм аа сэтгцэн байна шүү дээ. Харин хүүхдүүдээ миний хүү ирч явна. Миний хүү ирлээ. Тэр зэрэг хаана үү? Сэргэлийн юу? Хаана байдлаг уу? Би биш юм биш. Зүг баян. Би биш. Хүүдэд харуул. Би би юу? Хаана? Хилийн зэрэг. Бабайлта. Гогог биш. Хилийн зэрэг даа ёо ёо очих байсан юм аа. Аа. Тэ тэгсэн чинь ийм жилдээ байж гинэ. Ийм жилдээ байж гинэ. Ийм жилдээ. Ийм жилдээ. За яг юм бэ яг тий. Нэг их согтуудтай ханди үйлдэл бөөнөр амар тийм үстэй. Тиймээ тийм үстэй. Яг тий. Миний найз ээжгээ авсараа энэ жилдээ байж. Дараа жил хорондоо найз дээр очихоор мэдв. Зүгээр юм биш. Ирэх жил явна. Ийм жилдээ байж. Омхон дут ширк алхад баш Ана хоний чинь ярах гад өөрөө энэ жилдээ үлдсэн байхгүй юу? Аа, би ч бас тэгж утсан юм л да. Оо. Цуса. Би энэ жилдээ явахгүй юм чинь дараа жил намайг жинкнээсээ зөвсөгт явахаар энийг өгөөрэй. Баярлалаа. Би энэ хадгалж байгаа дараа жил чам цаавал өгнө. Харин маргааш манай хоний ярах болж байна. Бүрээд ирээ заа ёо. Би чамаа хүлээж байна. За баяртай. Эцгүй ирэх жил явж болно шүү дээ. Үгүй ээж минь дээ. Тэр ах ирэх дээ. Миний хүү хитээч зэрэг явахгүй байна. Би ч хэлсэн. Ээж би ч ирэх хүн биз. Би хавч гээд хүн босмор байх юм та. Миний хүн битгий үл та битгий үл. Хэн болгон хүссэнээр болтгүй юм. Миний хүү байхгүй бол
Ээж нь хэцүүдэн шүү дээ. Миний хүү байхгүй энэ голын хөксчүүл. Энэ мутгийн хэцүүд. Миний үуч чинхэн эр хүн байхгүй юу? Миний хүү энэ нутгийнханд хэрэгтэй. Ээжтэй хэрэгтэй. Чинхэн эр хүн гэдэг чинь хүнд хэрэгтэй л хүн байдгийг миний хүү. Миний хүү битгий үү?